засгийн газраас авч байгаа төрийн албан хаагчдын цалин ус нийгмийн баталгаатай холбоотой асуудал дээр нэгдсэн нэг бодлого чиглэлтэй байхгүй нь засгийн газар болохгүй нэ. Салбарын сайд болгон ч одоо цалин ярддаг болцсон байна. Өнгөрсөн жил эрүүл мэндийн сайд эмчнэрийн цалин 2 сая төгрөг төргнөл байхын ярьсан. Гэр хилцээр байгууллаа гэсэн. Хэрэгжилт нь хаана байгаа юм бэ? Улсралгийн сайд маань үндсэн багш нарын үндсэн цалин 1 сая төгрөг төргнөл гэсэн. Саяны 850 мянгаар тогтоосон гэл. Бас одоо хэрэгжилт таарах хүн байна. Багш нар ч үхэл болоод байна. Залуу багш нартай хэрэгтэй болсон бах. Олон жил ажилласан багш нартай бас цалингийн нэмэгдлгүй гэдэг ингээд үхэлтэй. Тэгэхээр энэ хөдөлмөрийн үгүй хамгааллын яам гэд үндсэн чиглэл яам байгаа шүү дээ. Салин ус нийгмийн хамгааллын бодлого барьдаг гол одоо яам маань ерөөсөнд дуурах юм байла. Энэс ч юм болоо салбарууд нь өөрсдөө салин хөлс нийгмийн хамгааллын асуудлыг ярьдаг нэгдсэн бодлого зохицуулах боллоо шүү дээ. Улсын хэмжээгээр хөдөлмөрийн хамгааллын яам ахлаад улсын гурван талт хөдөлмөрийн нийгмийн зөвшөлтөд хилцээр хийдэг нийлцээр нь байгуулж байгаа юм уу? Энэ нийлцээрийг үндэслэх салбарын яамт чинь салбарынхаа үйлдвэрч нэвэлтээгэн гурван талт хилцээр хийдэг. Энэ хөдөлмөрийн хуулийн зохицуулт хэрэгжихгүй байна юм дарсэд. Энд дээр анхаармаар шүү дээ. Тэгэхээр ерөөсөө одоо цалин хөлс нийгмийн баталгаатай холбоотой асуудал чинь зохицуулт байхгүй, бодлого байхгүй. Гол одоо бодлого хариуцлага яам дуу хоолой гаргадаггүй, гоос байхгүй. Тэгээд салбарын яам болгон одоо цалин хөлс ярддаг, нийгмийн хамгаалалт баталгаа ярддаг болчихлоо шүү дээ. Энэс ч юм бол одоо энэ мэрэгжлийн алдаа гараад байна шүү дээ. Тэгээд одоо бүгд дандаа үхэл гардаг, хэрэгжихгүй нэ гэдэг. Энд дээр анхаармаар байна. Хоёр дахь асуудлын төрийн үйлчлэгээний багаламчлал бага цалинтай албан хаагчдын нэмэгдэл урамшуулттай холбоотой асуудал олон сар яригдлаа. Энийг одоо сангийн сайд, боловсролын сайд эдгээр яриад нэг ойлголцсон гэж байгаа. Энийг тэгээд дахиж одоо ярихгүй нь шийд нэг тийш шийдэд өгч юм байна. Нэг асуудлаа дахин дахин одоо яриад одоо баймааргүй шүү дээ. Тэр ядарсан багаламчлалын бага цалинтай иргэдэг бид нар ингээд хэдэн сар одоо ингээд дундаа одоо өшгөлдөх юм бэ? Ингээд одоо боломгүй байна. Цаашдаа ийм одоо бас асуудлыг богино хугацаанд шийддэг баймаар байх. Их хурл байнгын орон чуулган дээр бүлэг дээр бид нар чи байнга л ярих юм. Тэгээрөөс явц гарахгүй. Бүлэг дээр ирээд энэ чинь хуучнаар нь явуулъя гэдэг бүлгийн шийдвэр аль нэг сард гарцсан шүү дээ. Тэгвэл одоо энэ санхүүжилтийн шийдсэн болвол тэр ажилтнууд эдгээр зовоод байхгүй. Тэр нэмэгдэл үрдэнгөө урамшуулын нөгөө цааш нь одоо явуулмаар байна. Гэх мэтчлэг ийм нэг бодлогын юмнууд дээр бас нэлээд бас анхаарч одоо ажиллахгүй бол бодлогын алдаа одоо гаргаад байдаг асуудлууд. Тэгээ нэгжийн үйлдэлтэй холбоотой асуудлыг засгийн газарч тэр их хурл дэрч гэсэн дээр өөрчлөгийгэд одоо талаа гаргаад явах нээлттэй асуудал шүү дээ. Анх их хурл дээрээс нэр бүхий гүшүүд өргөн бариад ингээд явсан. Тэгээ хууль нь батлагдсан. За батлагдсан хууль энэ оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх ёстой байсан учраас бид өнгөрсөн онд энэ жилийнхээ төсөвийг хийхдээ энэ хуулинд захирлуулж хийсэн байгаа юм. За одоо гомдол тавьж байгаа асуудал бол цалин гэхээсээ илүүтэйгээр но босоо бүтцээсээ бид нэ гараа явчлаа. Босоод босоо бүтцтэй орж ормоор байна гэдэг ийм нөгөө хуулиар зохицуулагдсан нөгөө бүтцийн хувьд шилжсэн асуудал хөндөд байгаа асуудал байна. Тэгэхээр цалин төсөвтэй холбоотой асуудал бол нэг тавигдахгүй байгаа шүү. Тийм учраас одоо хууль өргөн барьдаг субъект болгоны өмнө энэ асуудал нээлттэй шүү. Тэр нэгжийн хуулийнхаа тэр залтыг бол одоо бид нар баг үндсэндээ цуцсалсан дээр юм шиг байлаа дээ. Энэ бол унаасаа амьдралд хэрэгжих болцоогүй тийм хуулийн залт баталсан юм байлаа. Тэгээд хууль унаасаа амьдралаар шалгагддаг учраас энэ хуулийн хэрэгжилтийн чинь зөвхөн 3 сар л одоо болж шүү. Тэгээд энийг дагуулад одоо ингээд баг үндсэндээ энэ түүгийн 1-3 дээр байгаа хамгийн цалин багтаа, хамгийн орлого багтаа, тэгсэн мөртлөө хамгийн их ажлын ачаалтаа сэтгэлтэй байдаг улсуудаа ингээд нэг юм хоёр нүур гаргаж байгаа юм шиг нэг ийм одоо нөхцөл байдал үнэхээр үүссэн. Тийм учраас одоо энэ алдаа гэхүү одоо юу гэхүү уг нь бол орлого байсан юм шиг байна. Тэгээд энийгээ бол одоо бид нэр зас залруулж одоо явах зүйтэй юм байна гэж. Ерөөсөө үндсэндээ бол одоо манай салбарынхан бол өөрсдийг яг л боловсролын салбарын нэг хэсэг гэж бодож одоо явдаг, тэг зүтгэдэг байгуулга тийм соёл бий болдог. Ийм болцсон байсныг л одоо нөгөө хоёр эзэнтэй нэг зарц гэдэг шиг нэг ийм зүйл нөхцөл байдал үүсцэн. Энэ бол үнэхээр хуулийн тэр залтыг хэрэгжүүлэхээс өөр сонголт байхгүй гэсэн учраас тэгээ цалингаа баг хоёр байгууллагаас авдаг юм шиг, хоёр газраас авдаг юм шиг нэг ийм одоо сургууль цэцэрлэг хамт олонны уур амьсгалж гэсэн одоо сөргөр нөлөөлж байгаа ийм зүйл байгаад байгаа юм. Тийм учраас бол үндсэндээ бол бид нар тэр хуулийнхаа залтыг туслаад ингээд ер нь бол тэр эрүүл мэндийн салбарынхын түүнийгүүд нь эрүүл мэндийнхаа салбарт тэр соёлынхын соёлынхдоо боловсролынхын боловсролынхоо дээр халуун ам бүлтэй одоо байх нь хамгийн
зөвшөөрөл юм байна гэж харж байгаа. Хамгийн гол мас бол 20 мянган хүний асуудал энэ боловсрал дээр байгаа учраас одоо ер нь цаашдаа тэгээд нэг хөвд шилцсэн юм шиг бас ингээд хөндлөнгөөс бас зарим хүмүүс ингээд санаатайгаар ингээд нэг юм өмүүлж байгаа усуд ч бас байгаа л да. Улс төрийн зорилготоор өмүүлж байгаа усуд байгаа. Гэлээ гэхдээ одоо нэгэнт Монголын төр гэж байгаа бол төрийнхөө үйлчлэгээний албанд ажиллаж байгаа энэ усудаа эргээд буцаад одоо энэ салбарын харьяалалт нь одоо үргэлжлүүлээд аваад явах энэ шийдэл нь хамгийн одоо зөв шийдэл юм байна гэж харж байгаа. Жохлон сайд бол сая ер нь нэг хамгийн сайд ч гэсэн тэр хууль дээд чухал тайлбарлал засгийн газар хууль биелүүлэх үүрэгтэй тэр засгийн захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хуулийн дээр цэвэрлэгч үйлчлэгчийг төрийн үйлчлэгээс гасна гэсэн тийм чиглэл байхгүй шүү. Тэн дээр засвар үйлчлэгийг хариуцна гэсэн юм байгаа болохоос биш. Тэрнийг мушгиж өөрөөсөө тэр төрийн зарим үүргийн хувийн хэлэр гүйцэтгүүлнэ гэж төсөв дагуулсан тогтоолоор шийдчихэд одоо тэр нэг тэр хууль руу буруу байсан. Тэгээ хуулийг засах юм шиг болохгүй. Энэ нэгжийн тухай хуулиар бүрэн хэмжээгээр засгийн газар өөрөө шийдвэрлэх боломж нь байна. Тийм учраас хууль биелүүлэх үүрэгтэй болохоос биш. Хууль тайлбарлах эрхгүй гэдгийг бас сануулж хэлж. Юмны үн одоо бас нэлээд одоо өндөр болж байна. Мин сайхан сайн цааш анхаармаар. Импортоос хамааралтай бүтээгдэхүүн үнийн өсөлт бол бид бас тайлбар хэлэхэд бол хэцүү байгаа нь үнэн. Гэтэл импортоос хамааралгүй дотооддоо одоо үйлдвэрлэл махны үн 24 орчим хувиар нэмэгдсэн гэсэн статистикийн судалгаа байна. Төмс хүнсний ногоо бас одоо 30 гаруй хувиар одоо нэмэгдсэн гэсэн юм судалгаа байна. Энд дээр бас нэлээд анхаармаар байгаа. Цаашдаа импортынхаа хэрэгцээг бид нар бас хязгаарлах зайлшгүй нөхцөл байдлаар ортоо харах байна. Тийм учраас 22 оны хөрөнгө оруулалтынхаа төлөвлөгөөг ч гэсэн бас эргэж харах шаардлагатай бол хөрөнгө оруулалтаа бас бууруулах, тэгжээж бид нар энэ импортын хэрэглээг одоо бууруулах ийм чиглэлээр явахаас өөрөхгүй байдлаар орж магадгүй. Одоо ганцхан валют болох юм чинь ганцхан алт л байна шүү дээ. Засгийн газар энэ алтыг алт олборлтыг одоо нэмэгдүүлэх талаараас тодорхой ямар одоо бодлого баримтлах юм бэ? Энэ үндсэн чиглэл засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртэй холбоотой хид хідэн одоо бас анхаарал хандуулах асуудлууд байгаа юм аа. Хүн амын одоо орлогыг дэмжих, дундаж давхрахыг дэмжих, нийт хүн амын олонхын дундаж давхрахтан болгоно гэсэн асуудлууд. Гэр бүлийг хүүхдийн тооноос хамааруулан татрын хөнгөлт үзүүлдэг болно гэсэн зорилтууд. Цалин үе шаттай жил бүр нэмэгдүүлж байна гэсэн зорилтууд. Байгалийн байлгаас тэг шудрах хүртэх боломжийг үрдүүлэх, байлгийн сангийн хууль эрх зүйн орчин бүрдүүлэх, экспортлогч компаниудыг дэмжих, экспортын баталгааны сан бий болгох, 150 мянган ажлын байр бий болгох, 150 мянган орон сууцаар иргэдийн хангана, гэхмэчлэн одоо томоохон одоо зорилтуудын хэрэгжилт явц жаахан бүрхүүдүү байгаа маань юм дэрсэ хэдэ. Эдгээр одоо томоохон зорилтуудын хэрэгжилтийг бас жаахан анган биелүүлэх талаар цаашдаа нэл анхаарч ажилламаар бол байна. Хэдийгээр бид нар сар тахлын дэгдэлттэй дээр нь олон улсын харилцаанд одоо үүссэн нөхцөл байдлаас хамаарат амргуу нөхцөл байдлыг ажиллаж байгааг бол маш сайн ойлгож байна. Би бол энэ улс орны олон улсын нөхцөл байдлаас нь шалтгаалаад импортын хэрэгцээг одоо хязгаарлах зайлшгүй шаардлагатай бол байна. Валютынхаа нөөцийг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай байна. Энэ хүрээнд чинь бол зайлшгүй бидний хүссэн хүсээгүй ч ерөнхийдөө цаашдаа байдлыг өртөхгүй бол хөрөнгө оруулалтынхаа хөтөлбөр төлөвлөгөөнд хязгаарлалт хийж л таарна шүү дээ. Манай төсвийн хөрөнгө оруулалт чинь дандаа тэгээд импортын бараа бүтээгдэхүүн болоод хэдэн валют чинь гадах шиг урсчихэд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо бодлого чинь энэ өнөөгийн нөхцөл байдлаа чинь зөрчилдөөд байна шүү дээ. Би бол хөрөнгө оруулалтыг шаардлагагүй төсөл хөтлбөрүүдээр энэ хөрөнгө оруулалтын жагсаалтыг нэмэгдүүлэх биш. Харин хөрөнгө оруулалтаа одоо хязгаарлах хэрэгтэй, хумах хэрэгтэй. Шаардлагатай бол 22 оны хөрөнгө оруулалтын төлгөөгөө ч эргэж харах шаардлагатай.